нэг л биш вэ да? Би ч үгүй юм уу? Ахан сая. Захиргаа орч итрэлээ. Төрийн тэтгэмж хариуцсан хүнтэй уулзчихэд. Оо за юу гэж юм? Сургалтын төлбөрийн тэтгэлэг бүтсэнг. Ягаад? Бүтүүн ч юм биш гинэ. Нөгөө асран хамгаалагч нь байгаа болохоор. Аав эхэлж байгаа баг. Юу аав? Бид нар таа байт юм уу? Юу асран хамгаалагч? Би л өмнө сардаа зодоо гэж яагаад нэг ч удаа гарч ич хамгаалж яваагүй шүү дээ. Тийм биз дээ. Ямар утгагүй юм бэ? Бид нэр тэр хүнтэй ч хамт амьдэрдэггүй шүү дээ. 10 гаруй жилийн өмнө хайт юмсан мэдтээ. Ахан энэс илүү цоглуулж чадсангүй. Эхний жилийн сургалтын төлбөрт бол хангалттай өрчнө. Тэгээд ажиллаж чадах болно үстэй. Үгүй хаа би авч чадахгүй. Одоо манай гэр бүл нэг мал сургуулж байна. Чи эмэгтэй хүн. Тэгэхээр чи сур. Үгүй хаа. Ямар ойлгой яаж вэ? Тэгвэл та надад амл би сургууль аваад сайн сураад тгээ төгсчөөд ажил хийгээд тэр үед таны сургалтын төлбөрийг чинь завлтуулна. Харин та тэр цаавал сургууль цорын шүү. Тэгин тэгин ахан дээ. Банц сурам заяа. Та надад амл. Ямар гоё явах гэсэн юм? Харин тийм байгаад. Хэн дахиж ийм гоё хол олдохгүй л байх та. Ялангуяа хоосон ууйданд. Тэглээ чүрн ууйднууд ч хоосон явдаг гэж үздэй. Амьдралын урт замд уран сайхны кино бүх IP телевизээр